чи айнд ингээд цусч модоо шиг газар орно. Би бол даадаад. Даадаад. Эрэ, даадаад. Оона. Тэ яаш тээ. Хаалга. А тавтаа морилно. Тавтаа морилоод байхгүй заа юу. Пив зарж байна үү? Пив зарахгүй байхаа. Яа тэр пив зардгүй юм? Энэ нөө сонгуулаас болоод. Юу нэг шиг сонгуул. Тэ нөө сонгоохын зүгээр нөхөн сонгуул. Аа би сонгоны сонгуул надаа ямар матаа юм. Гэ тий хуйлмтай нөө нэг алкогол зарж болохгүй байхаа. Гэдэг пив аавал та энэ чи би. Би пив маар шүү дээ. Хуйлмда зарж болохгүй байхаа уушлаарай. Гүй гоо л яриад байгаа юм чи. Ади би өөдөч наада. Гүй баха. Гүй та яхах гэдэг баха. Ади пив аа. Гүй гүй. Раа. Алкогол гүй. Баян зүрх сүх чингэлтэй. Яаж яхад танаа хажууд тий чин хоолны газрын хуушур би гэлтэй. Ади чи. Баян штэ. Алкогол гүй баха. Бичээр энэ. Гүй энд алкогол гүй биш баха. Гүй алкогол гүй өөр чи би яах юм. Гүй баха. Чи би уух хэрэгтэй юм багаас тээ. Та яхад гүй. Гүй яха. Гүй. Гүй. Би сонгины иргэн биш. Би баян сүрхий иргэн. Хэлээч би сонгинд оргу. Зарахгүй юм чи цааш. Үгүй энэ маш ачуу. Хм? Маш ачуу явж шүү дээ.